Хамтран ажиллагч Kidsland тоглоомын дэлгүүр. Би эгчтэйгээ амбаагаас хийдэг. Тийм үү? Би чихвчтэй болсон болохоор тэгээ би амбаагаас хийсэн. Манай эгчийн кейс авсан. За, одоо хоёулаа энэ шүднийг ингээ өрнө. Тэгээ Нэг сүд нь үлдчихлээ. Нохойд өгч энэ сүдийг нь. Энэ бэ, энэ сүдний юм. Нүдний тариа байна. Эмчилдэг тариа байна. Би тарианаас би 3 удаа тариулж үзсэн штэ. Ямар? Тарианаас Би тарианаас айдаг. Би эндээ нэг том тариа хийж ирсэн штэ, энэ хүртэл. Биш. Энэ бол шүдний толь энэ. Энэ шүдийг авдаг нөгөө аяга байна. Шүдийг аваад хийдэг аяга. Энэ шүдний чагнуур байна. Зүрхний тоглолт штэ наадах чинь. Чи. Энэ шүдийг авдаг нөгөө юу хавчуур л байна та. Би анх удаа ийм юм тоглож байгаа харилцан байна. Би гэр бүлтэйгээ гэр бүлийнхээ эмчээ тоглож байдаг. Шүд хачилдаг юм шиг харагдаж байна. Шүдийг авдаг жоохон. Наадах чинь халуурдаг үгүй юм мэддэг юм. Энэ маск байна. Зүрх нь цохилж байна. Нээрээ юм уу? Чи өөрөө сонсоод үзэхгүй юу? Тэгье. Тийм хазны цэнэ. Тийм биш. Энэ дотор ийм хийдэг юм байна. Энэ даргалын юу юм бэ? Амира, чиний эхлээ халуурыг үзчихүү. Тэг. За. Би ханиад хүрчиж. Нөгөө нэг бичдэг. Энэ шагалны нээлттэй. Эхлээд би эмч болчихъя. За, эхлээд би чиний хүүхдийг чи энэ ингэдэг юм. Бонус гэдэг. За, бонус. Бонус маань чи халуурч тий. Тийм багта ханиал гэртээ ханиалаад байдаг гэсэн. За, зүрх цохиноо үзье. Ер нь бол цохилж байна. За. За, хааяа бол аль шүд нь хөдөлж байгаа вэ? Энэ хамгийн цаанагаан сүд нь нэг нь хөдөлж эхэлж байгаа. Энэ нь үү? Тий. За. Авчлаа одоо байж. Тэр. За, олон. Бүү бүү бүү. Өдөр энийг тэгээд энэ имийг уулгах шүү заа. Өдөрт нэгийг. За, эмчээ. Хүүхдээ хоол сайн өгөөрэй. За. Гарыг угаалгаарай, шүдийг угаалгаарай. За. Эрт унтуулаарай. Орой болохоор шууд 10 цагт унтуулаарай. За, 5 хоногийн дараа дахиад эмчлүүлээрэй. За. Манай хүүхэд ханиад хүрэхгүй цоглог болчиж. За, тэгвэл болж чи дараа нь дахиж уулзлаарай. Шүдээ сайн угаагаарай. Би одоо эмч болъё. За, чи тэгвэл Хүүхдээ үзэх гэж байгаа. Зүрх нь энэ нуруунд нь байгаа жахад. Энд карман байдаг юм лээ. Карман дотор нь хийдэг болж болсон байлээ. Одоо ингээд салцсан шүү.